жил бүрэл бид нар зөвхөн тоон өөрчлөгдөөд өгүүлбэр текстүүд нэг адилхан копидцсан нэг юм цааснууд хардаг. Одоо энэ чинь сүүлийн 10 жилээр ингээд хийцэн төсөв өрөөний мэдээлэл тэгээд төсөөллүүд байгаад байгаа юм. Тэгээд сангийн яам, эдийн засгийн хөгжлийн яам энийг тооцохдоо ямар аргачлал боддгийг юус ойлгохгүй. Яг тэр тухайн жил батлсан төсөв өрөөний мэдээлэл нь өмнөх төсвийн төсөөллөөс бүгдээрээ зөрүүтэй байгаа. Та нар яг сүүлийн 10 жилээр харьцуулаад үзээрэй. Тэгээд зөрүүтэй байна гэж бид нар буруу төлөвлөж байна гэсэн үг. Бид нар эдийн засгаа хэд өдрөөр төсөөлөд зардал маш өндөрөөр тавиад байна. Энэ байдлаараа бид нар үргэлжлэх юм бол орлогын зарлагаа дийлэхгүй өрнөөс өрний хооронд нэг ийм л юм руу явах нь. Ийм л юм руу явчлаа. Энэ байдлаараа дахиад 3-4 жил үргэлжлэх юм бол улсын төсвийн орлого чинь зөвхөн урсгал зарлалаа санхүүжүүлээд дуусгах нь. Хөрөнгө оруулалтын зардалгүй болох нь. Тэгээд одоохонд яг бид нар баясаад би энэ дэмжиж ингэ яваад иж болох л баг л та. Гэхдээ эн чинь дахиад 3-4 жилийн дараах үр дагавар нь юу болох вэ гэхээр хөрөнгө оруулалтын зардалгүй болох гэдэг шүү дээ. Энэ хоёр сайдаа. Хөрөнгө оруулах мөнгөгүй болох гэдэг шүү дээ. Гэвэл урсгал зарлал ингээл тэлээл гоох бид нар. Нэг баяа нэг орлого олдог айл өгч чиг. Ингээнээр ярих юм бол бид нар айлаар ярих юм бол нэг сая төгрөгийн орлоготой сарын сая төгрөгийн орлоготой сард сая 500 сая төгрөг хэрэглээд шүү дээ. Тэгээд төрүүлээ зарлага гаргацдаг. Орлого нь араас ордог. Энд чинь хэдхэн жилийн дараа өстой бид нар үнэхээр хөрөнгө оруулалт ямар ч боломжгүй нөхцөл рүү орж шин. За тэгээ инфляцийг дандаа 6% тавьчихдаг. Гэтэл өнөөдөр 10.1% байгаа. Хүнсний бараа бүтээгдэхүүн 14.6% байгаа инфляц чинь. Энд чинь юу гэхээр иргэдийн халаасанд байгаа 100 мянган төгрөгөөс 14,600 төгрөгийн төр хулгайлаад байна гэсэн үг шин. Халаас нь шууд авчаад байна гэсэн үг шин. Тэгээ инфляцийн эсрэг ямар бодлого байх юм? Үнийн өсөлтийн эсрэг ямар бодлого өрөх юм? Макро микрого яриад идэг бид нар үнэндээ өнөө маргаан шиг орлогч тооцож чадахгүй шин. Тэгээ үн дээр та бүхэн одоо ямар бодлоготой би үнэхээр ойлгохгүй байна. Тэгээ усын төсвийн орлого чинь 2015 онд 6 их найд байсан. Одоо өнөөдөр та нарын төсөөлөөр 34 их найдаар орж ирж байна. Усын төсвийн орлого зарлах чинь 5.5 дахь өссөн. Иргэдийн дундад цалин чинь 2.5 дахь өсөж байна. Яагаад тийм уруу хамааралтай вэ? Айлаар ирэх юм бол орлого олж үр хөвгөт нь буух ёстой шүү дээ. Тэр гэр зарцуулах ёстой шүү дээ. Гэтэл ингээд улсын төсвийн орлого зарлах чинь 5.5 дахь өссөн мөртлөө иргэдийн дундаж гол цалин чинь 2.5 дахь өсөж байгаа. 2 дахин бага. Тэгээ ингээд бүр энэ юу гэхээр улсын төсөв төлөвлөж байгаа орлогочин уул уурхайн бүтээнээс хамааралтай энэ олж байгаа орлогочин иргэдийн бодит амьдрал нийцэхгүй байна гэсэн үг. Тэдэн дээр бодит орлого болж очихгүй байна гэсэн үг. Төрийн заралт анхаагаад байна гэсэн үг. Гизээрээ таргалаад байна гэсэн үг. Төр бүгдийг нэдээд байна гэсэн үг. Төрийн албаагч биш, төрийн захиргааны байгууллагч бүгдийг нэр нь өөртөө шингээж зардал болгоод байна гэсэн. Олж байгаа орлого чи иргэдийн амьдралтай дүүх ёстой шүү дээ. Яагаад өнөөдөр худалдаа авалт сайжрахгүй вэ? Яагаад иргэдийн амьдрал өдрөөс өдөр дордоод байгаа юм? Яагаад төрийн улам данхаагаад байгаа юм? Дахиад бид нэг юм яг адилхан өнгөрсөн жилийнхтэйгээ яг адилхан ковидын бид номтоо сууж шүү дээ. Өг өгүүлбэрүүд нь яг адилхан хэдэн тоон өөрчлөгддөг. Тэгээ энэ дээр одоо инхээр сайд ямар бодолтой байгаа? Энэ салбарын мэргэжлүүд ямар бодолтой байгаа? Бид нар ингээл нэг тоолсон болоод энийгээ баталсан болоод тэгээд нэг дараа нь гүйцэтгэлээ ярьсан болоод ингээд суугаад их юм уу? Энэ чуулганч үр дүнтэй юмэр байна шүү дээ. Аж ахуйн нэгжүүдэд та нар хардаа. Нийт бүртгэлтэй аж ахуйн нэгжүүд чинь 45% нь үйл ажиллагаа явуулж байгаа. 45% үйл ажиллагаа явуулж байгаа чинь нэгээс 20 ажилтны компани нийт ажил хүч 90% байгаа. Татрын бодлого чи ягаад том ажлын хүч рүү шилжээд байгаа юм? Ягаад жижиг дунд бизнес эрхлэлийг дэмжих татвар бодлого байхгүй вэ? Макро микро түвшиндээ юу ч уншигдахгүй шүү дээ. Та ном дээр чи алга нэг өгүүлбэр 3 копи бичсэн шүү дээ. За ижил тоонуудыг л жил болгон ярьж байна гэж. Төсвийн хүрээвэл ижил тоонуудыг л ярина. Хуульчилсан 9 тоогоо л ярина. Тэр тооны өөрчлөлт дээр л харин бид ярьж мэтгэлцэн. Улс орн маань эдийн засаг нь яаж өсөж байгаа юм? Үнийн өсөлт инфляц яаж явж байгаа юм? Төсвийн одоо нийт тэнцвэржүүлсэн орлого ер нь хэдийг олох юм? Хэдийг зарах юм? Зардал дотроо одоо суур тэнцэл нь яаж гарч байгаа юм? Засгийн газрын өрийн хэмжээ хуулинд нээцэж байна уу? Тэр босгон дорой байна уу? Халамжийн зардлын дээд хэмжээ хязгаартай байна уу гэсэн энэ тоогоо тохирно. За энэ хүрээнд дотор л тоогоо тохирч аваад энэ тоон дотроо сангийн яам төсвөө зохиож зарлага орлогодоо нийцүүлнэ. За тантай нэг санал нийлж байгаа нэг зүйл бол үндсэндээ бид нар урсгал зардлаа нэмэгдүүлсээр байгаад улсын төсвөөр хөгжлийн бодлого хөрөнгө оруулалт хийх чадвараа үндсэндээ
манай эдийн засгийн алдаад байна. Төсвийн орлого ордог хэмжээнд орж яг өөрийн төлөвсний дагуу дандаа биелж явж байгаа. Төсвийн орлого гэхэд нодлонгийн мөн үеэс 14%-аар биелсэн байна. Экспорт нодлонгийн мөн үеэс бараг 60% илүү экспорт гарч байна. Эдийн засгийн идэвхжил зах зээл нь эвтэйхэн яваад байдаг энэ. Манай гол орлого бүрдүүлж байгаа уурхайн салбарт. Бидний гол хэтрүүлж баталсан зардал буюу энэ урсгал зардал, цалин хөлсөн дээр зардлын огцом нэмэгдлийг нэлээд хүчтэй хийчлээ л дээ. 4 их найд нэмэлт зардал үүсгэж байгаа. Гэтэл 4 их найдын хэмжээнд төсвийн орлого орж ирээгүй. Эдийн засаг маань 5.8%-аар л өссөн байна шүү дээ. Гэтэл бид нар зардлаа бол их огцом нэмсэн. Тэгээ энэ огцом нэмсэн зардлыг санхүүжүүлэх потенциал дутаад эхэлж байна. За одоо энэ батлагдсан дагаж орж байгаа хуулиар бид нар энэ зардлыг жоохон хязгаарлая гэдэг л хууль шүү дээ. Хуучнаар нь үлдээе. Хэрвээ их хурлын баталсан хэмжээнд зардал нэмэгдвэл бид хөрөнгө оруулалт хийх боломжгүй болно. 2027 онд нэгд хөргөний хөрөнгө оруулалт шинээр хийгдэхгүй гэсэн үг. За улсын төсөөр хийж байгаа хөрөнгө оруулалтын 3.6 их нийтийн хөрөнгө оруулалт үргэлжлээд ингээд он дамжиж байгаа. Үүнээсээ бид 2.2-ыг хийх эхэлж одоо 2.2-ыг хийхэд бололцоо үүсэж байна. Тэгэхээр шинэ хөрөнгө оруулалт байхгүй гэдэг маань эдийн засгт өөрөө нэлээд сөрөг нөлөөлнө. Ингээд урсгал зардал цалин дэтгэр тэтгэмж 208 хуулиар манай өнгөрсөн хугацаанд улсын хурал маань зардлыг хуульчилж өгсөн. Хууль гаргаад зардлыг хуульчилсан. Засгийн газар хуулийн биелүүлэх үүрэгтэй байдаг. Ингээд салбарын хуулиар зардал, цалин, дэтгэр, урсгал зардлыг хуулиар нэмсэн. Бүр дотоодын бүтээгдэхүүний тэдэн хувиас бууруулж болохгүй. Заавал тийм байлгана гэдэг. Ингэж нэмсээр байгаад бид нар орлогоосоо давсан зардлыг санхүүжүүлэх шаардлага үүсэдэг. Тэгэхээр ингээд цаашдаа бид нар орлого зарлах хөрсөн тэнцээд зөвхөн хөрөнгө оруулалтын зардалгүй болоод ирэхээр дотоодын нөөц бүтээн чинь агшин шүү дээ. Тэгээд энэ тоонууд чинь ингээд өндөр тавиад байна гэдэг нь цаашл ингээд яагаад ингэ өндөр тавиад байгаа юм бэ? Бодит үйл чинь зөрөөд байна гэж. Нөгөө талаасаа жижиг дунд бизнес эрхлэн гарааны бизнес эрхлэн баг ял болчлоо. Сангийн яамныхаа баг ял болчлоо. Бизнес эрхлэн нэгээс 20 ажилуулна гэдэг тухайн ажил олгогчдод баг ял шиг юм болчлоо. Тухайн ажил олгогч яадаг вэхээр ажилтнаа бодоод ажлын байраа бодоод өөртөө хамгийн бага цалин тавьдаг, хамгийн бага цалингаар нийгмийн татгалзаа төлдөг. Тэгээ эргээд нийгмийн ямарч баталгаагүй болдог. Ажил олгогч болсныхын төлөө. Визэнд орно бага орлоготоос виз гардаг. Ипотект орно ипотект ордог. Тэгээд үе таалгаа барьдаг, бөө өөр ширтээ үлддэг. Тэгтэл нийт аж ахуй нэгжүүдийн чинь 90% нэгээс 20 ажилтдаг компани багт энэ дээр чиглэсэн ямар эдийн засгийн хөгжлийн бодлого байгаа юм бэ? Аж ахуй нэгжүүд чинь цааш дуулам хаалгаа бариул яах юм бэ? Энийг тооцож байгаа юм уу? Засгийн газрын бариад байгаа байр суурь аж ахуй нэгжээ дэмжиж гэдэг байр суурь байхгүй юу? Энэ төсвийн хуваарлт зарлага аж ахуй нэгж тал руугаа илүү чиглүүлье. Ажил олгогч талдаа дэмжье. Ажил олгогч маань ажлын байр бий болон цалин өгөн татвар төлнө эдийн засгаа дэмжинэ. Эсрэгээр нь их хурл урсгал зардал шууд хүндээ очиж байгаа тэтгэврээ нэм, цалингаа нэм, ахаад нэм, орлогыг бууруул гэж шахаад байна шүү дээ. Одоо зөвхөн энэ нэмэн үрдэх албан татварыг буцаан олголтыг 2 нэгж байгааг 5 нэгж болгодог хууль үйлчлэх гээд байна. Ингээд улсын төсвөд дунджаар 2 их найдын орлого согт дутаад эхэлнэ. Тэр хэмжээнд чинь нөгөө эдийн засгт хөрөнгө оруулалтанд хийх нөгөө эдийн засгаа идэвхжүүлэх, бизнесээ дэмжих, ажлын байр бий болгож байгаа хувь хвшлээ дэмжих орон зайгаад бид нар хаагаад дандаа зардал буюу хэрэглээ талдаа санхүүжилтийг ингээд нэг ус төрчин шийдвэр гаргаад байна шүү дээ. Одоо аж ахуй нэгжийн орлогын дээр 1 куб болгоно гэж байна. Ахаад их найдын одоо алдагдлууд орлого дутна. Харин тийм инхөөсөдөө бидний ярьж байгаа өсөлтөө тоонууд чинь нэмэх харагдаад байгаа тоонууд үндсэндээ алдцыс нүүрс гураас хамаарат байна шүү дээ. Бид нар нэг юм айлаар ярих юм бол нэг алдцыс нүүрс зарж орлого болдог айл байгаа шүү дээ. Тэгээ бусад салбараа яаж дэмжих юм бэ? Бусад бизнес эрхлэгчдийг яах юм бэ? Бид нар ингээд том ажил олгогч дээр эсвэл том уул уурхаанууд дээр төшөлсөн бодлого чинь хэдийн үр явах юм бэ? Одоо дэлхийд дээр геополитикийн нөхцөл өөрчлөгдөж байгаа танаа ном дээр чимээр өгүүлбэр болгон дээр байлээ. Энэ тухай. Дэлхийн гадаад орчин төр нөхцөл байдал гэж айгүй их юм битсэн. Энд чинь бүр хөндрүүл яах? Бид нар юугаар амьдрах? Гэдэг нэг асуудал үүсэн шүү дээ. Тэгэхээр энэ тоонууд чинь өөрчлөгдөнө үү? Тэр алдцыс нүүрсэг 3 хасаад тооцвол энэ тооцмор хасах 40 50 өөр орчих واخгүй да. Тэгэхээр бид нар бусад эдийн засгийн салбаруудаа яаж дэлгэх юм? Эдийн засгийн хөгжлийн юмуд жижиг дунд бизнес эрхлэгчийг яаж дэмжих юм? Ямар макро микро эдийн засгийн бодлого байгаа юм? Одоо энэ төсвөр өрөөний мэдээлэл дээр чинь айгүй өдрийг тавьсан байгаа байхгүй. 7% гээд. Тэгээ энэ юмнууд чинь
Энэ засаг оруулж ирж байгаа энэ зорилтууд өндөр байна гэд гişүү шүүмжлээд байгаа юм. Энэ уул нь зөв юм байна. Засаг зорилтоо өндөр тавьж байна, өөдрөг байна. Эдийн засгаа бид нар өсгөн, инфляци бага байлгана, орлогоо нэмэгдүүлнэ, хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэн, гадаа зээлийн ашиглалтаа нэмэгдүүлнэ, засгийн газрын өрөө бууруулна гэдэг. Энийг уул нь шахах нь зөв. Эндээ хүрэхийн тулд засаг илүү их ачаалал их хурлаасаа үүрэг хариуцлага авч байгаа гэсэн үг шүү дээ. Тэрнээс инфляци өндөр байна гэж хэлээд эдийн засгийн өсөлтөө 1-2 болгоно гэд ингээд ороод ирэх шиг амархан юм байхгүй. Ингэж болохгүй. Улс орон дандаа хөгжлийн төлөө тэмүүлэх ёстой. Бидэнд бас дотоод нөөц боломж байна. Эдийн засгийн суур чадварууд эрчим хүч эрдэс байлгийн нөөц байж байна. Нэг үеуд бол бодлогын хийсэн арга хэмжээнүүд төрүүлжээс ашиглалтанд орж байна. Том томоохон эдийн засгийн нөлөөлөх төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж байна. Барилга угсралтай ажлууд нь явагдаж байна. За энэ үнийн өсөлт дээр авч хэрэгжүүлэх арга хэмжээний их хурлын тогтоол хүртэл баталсан. За энэ нэг юм болчиход байгаа юм. За төрөөс иргэдийн орлогыг хамгаалахад бол бид нар тодорхой татврын дэмжлэг үзүүлж ажлын байрыг хадгалах бол томоохон зорилт мөн үү гэвэл мөн. Эсвэл татврын хөнгөлт чөлөөлтөөр дамжуулж татвараа одоо бууруулах замаар өрхөд үлдэж байгаа орлогыг нэмэгдүүлэх гэсэн юм хоёр л зам байгаад байна. Тэгэхээр бид энэ арга хэмжээг авч хэрэгжүүлэхийн сул сая татврын хуулийн нэмэлт өөрчлөлтөөр тодорхой ажлын байрыг хадгалах ийм болцоонуудыг бүрдүүлэх ажлуудыг бол одоо хийсэн. За энэ тохиолдолд бол бид нар мэдээж одоо цалин хөлсийг нэмэгдүүлэх, иргэдийн орлогыг нэмэгдүүлэх зохих арга хэмжээнүүдийг авах ёстой. Тэгэхээр энэ арга хэмжээнүүдийг авах гэхээр мэдээж одоо инфляци хэрхэн барих вэ гэдэг асуудлын өмнө тулна. Тэгэхээр засгийн газар бол мэдээж хоёр арга хэмжээнүүдийг авч байгаа. За татврын хөнгөлт чөлөөлтөөр ажлын байрыг хадгалах, хувийн хвшлийн ажлын байрыг авч үлдэх төлөв арга хэмжээнүүдийг авч байна. Нөгөө талаараа бол сая одоо багш хэмжээ цалин хөлс нэмэгдлийн асуудлыг шийдэж байна. Одоо ингээд тэтгэвэр, зорилттой халамжууд, төрийн албан агчийн цалин хөлс тогтолцоо ингээд зарим одоо хөрөнгө оруулалтын төслүүдийг хойшлуулах одоо зохих түвшний арга хэмжээнүүдийг одоо авж байгаа. Дээрэс нь одоо Монгол банкнаас орж ирж байгаа мөнгөний бодлого нь өөрөө төсвийн бодлоготойгоо уялдах ёстой гэж бид нар олон жил ярьсан. Тэгэхээр Монгол банктай одоо энэ асуудлаар бол харилцсан уулзалт хэлцэх одоо тодорхой асуудлууд дээр ярилцж байгаа. Одоо мөнгөний бодлого төсвийн бодлого бол уялдахгүй байна. Хэд хатуу бодлого болвол яг одоо зээлийг ч гэсэн хумжлаа. Одоо яг мэдээ валютын ханш сайн байгаа сайн хэрэг. Гэхдээ богино хугацааны арга хэмжээ авч хэрэгжүүлэхээр эх 7 оны 3 дахь засгийн хурлаар үнийн өсөлттэй холбоотой арга хэмжээнүүдийг авах шийдвэр гаргана.